8 дугаар сарын 2. Энэ өдөр Монголын түүхэнд нэгэн хар өдөр болсон юм. 1281 оны 8 дугаар сарын 1-ээс 2 жилжих шөнө их Монголын Юан улсын их цэргийн болоод Японы арлын Хакате болонгийн ойролцоо далайн хар шуурганд сүрч зарим сурвалжийн мэдээгээр ганцхан шөнийн дотор 4,000 орчим хөлөг онгоц 150,000 орчим дайчтан алдсан байна. Энэ түүхэн үйл явдлын дурсгалд энэхүү нийтлэлийг та бүхэндээ сонирдуулж байна. Архиваас Даяар Монгол сонины 2004 оны номер 045 046 дугаар дугаараас авлаа. Эртээ 700-ны өмнө Монгол Эрсийн Огтор номноос тавьсан эрчит сум дадаан өршөөлгүй хар шуургантай хамт Японы тэнгэрийг зүсэн эсгэрч Япончуудын зүрхийг салгануулан жижрүүлж байсан нэгэн цаг үе бий ажээ. Тэр цаг үед Япон орон даяар айц төгшүүрд нэлэнхүүдээ автаж байгалийн аргалашгүй гамшиг мэт харийн энэ төрөмгийллээс их орноо хэрхэн хамгаалах вэ хэмээн арга ягтагтаан үндэстэн нийтээрээ нэгэн зэрэг тэнгэр бурханд далдын эд шид хар хүчинд залбир мөргөж байсан гэдэг. Япон үндэсний түүхэнд ийм аимшигт үе өрд хожидч хизээч байсангүй. Арлын тэр жижигхэн оронд өөр хинч тэгж халдан төрөмгөлж байсангүй. Хожим 1945 оны 8 дугаар сард Хирошима, Нагасакид болсон атомын дэлбэрэлтийн хар мөөгөн үйл Японы тэнгэрийг бүрхэхэд л айцсан цор ганцхан удаа эргэн сэргээ болов. Монгол цэргийн сэрвчнээс айсан айдас Японы аралд 700-ны туршид үргэлжилж Японы аман зохиол, бичгийн зохиолдож тод бол мөрөө үлдээс нь төдийгүй шашин зан үлдэж нөлөөлсөн гэдэг. Чухам үүнээс үүдэн дундад зуунд Япончууд хаалгуудын хав бүхэлж аваад гадны ертөнцтэй харилцаагаан дасалж энэ нь Мэйжийн эртний хүртэл хэдэн зууны туршид үргэлжилжээ. Ингэж айлхна гэж байх удаа хэдийгээр харийн нутагт төрөмгийлж гамшиг зовлонд учруулах нь бахархаад бардамнаад байхаар зүйл биш ч гэсэн үүх түүхэн эргэн санах үүднээс ихээхэн гар сохирлоор дууссан тэрхүү үйл явдлын талаар зарим нэг ирээвэр хураавар зүйлийг сонсон сонирхож байснаа хуваалцъя. Мен 1281 оны 6 дугаар сарын 21-ний өглөө Японы Цусима арлын загасчид далай мандалд ер бусын зүйлийг үзээд цочин балмагджээ. Гайхаан шалгаж мэдэхгүй байлаа. Өглөөний манан шингэрэхэд туг харан сэргийлгсэн үе олон хар хөлөг онгоц далайн үзэгдэх мандлыг бүхэлд нь дүүргсэн байлаа. Дадаа чухам тэр хар усан онгоцуудаар давалгаалдаг болоо юу да. Зүүд зэрэглээ юу? Эд шидүү. Япончуудын ихээхэн хэсгийн түүнийг тэнгэрийн бошиг хэлгэнэл гэж ойлгосон гэдэг. Цусима арлын загасчид эргийнхнийг алмааруулан ангайлгсан энэхүү хар усан онгоцууд бол Ховлын хааны илгээсэн Японыг дайлах цэргийн 2 дахь флот байжээ. Дэлхийн цэрэг дайны түүх бичлэгт монголчуудын оруулсан бас нэг шинэ рекорд бол яах аргагүй энэ флот юм. Түүхийн аль ч үед Ховлын энэхүү хүчрхэг флоттай гэнэх усан цэргийн хүчин байгаагүй юм. Эртний Грек, Персийн хооронд Дарданеллийн хоолойд болсон дуйлантай дайны үед ч ийм хэмжээний усан цэргийн хүчин хоёр талаас гарсангүй. Дундад зууны төгсгөлд Английн колоничлалын эхийг тавьсан Испани, Английн хооронд болсон тэнгисийн тулалдаанд хоёр талаас нь нийлээд л 250 гаруй цэргийн хөлөг онгоц оролцсон гэдэг. Дэлхийн 2 дугаар дайны түүхэнд төдийгүй ерөөсөө л дэлхийн цэрэг дайны түүхэнд хамгийн том хосгүй десантын ажиллагаа болсон хэмээн өнөөдөр өрөндийн цэргийн түүхчид дахин дүүлгэн ярьсаар байгаа Америкийн нэгдсэн улс Их Британи тэргүүтэй холбоотой нэгдсэн армийн 1944 оны 6 сарын 6-нд Нормандын эрэгт болгосон цэргийн хүчин л тэрхүү 700-ны тэртээ монголчуудын Японы эрэгт болгосон цэргийн хүчинтэй цар хэмжээ далай цааран эгнэж очихоор байгаа юм. Энэхүү Оберланд хэмээх нэртэй ажиллагаанд
холбоотны десантын 150 мянган зэрэг оролцжээ. Гэхдээ энэ тоонд агаараас буулгасан десантын зэрэгч бас орчихдог юм. Десантын довтлогооны жижиг завийг оруулаад 7000 орчим хөлөг онгоц байсан гэдэг. Харин ховлын дээрх болоотод 4100 гаруй усан онгоц өвхий 150 мянга гаруй цэргийн хүчин оролцжээ. Энэ нь 1945 оноос даруй 700-ны өмнө гэхэд өнөө өрнөдийн тэр дундаа Америкийн цэргийн түүхчид манай Оберланд ажиллагаа хосгүй хэмээн гайхуулаад байхааргүй байгаа юм да. Ховлын дайралтын үед Япончууд дотроо хагаралтай, ихээхэн цэрэгчсэн, байнгын дайн самуунтай цэргийн эрхтнүүд буюу Хамакурагийн ордны засаглал эд хүчээ авч байсан үе байж. Гэхдээ харийн гүрний хүчрхэг довтлогоон айдас тэднийг нэгдсэн хүчин болгож үндэстэн нийтээрээ дотоодын самуунаа мартаад нэгэн хүчин болж Монголын армийн эсрэг шаргуу дэмжижээ. Ямар ч үед өөр хоорондоо тохирсон байсан ханилгууд харийн довтлогооны өмнө нэгдэж өвөр зураа муудалцаж байсан ахан дүүс гамшиг зовлонгийн өмнө ойртдог. Гэвч өрнөд Европоос өмнөд сүнг дуустал шовтлон байлцсан цэрэг дайны асар их туршлагатай Монголын мэргэжлийн армийн эсрэг хийж буй тэдний тэмцэл тийм ч удаан хоргоон тогтоохооргүй байжээ. Японы арлыг айдас хүйдэс далайн хүйтэн хар давлгаа мэд нөмрөн авлаа. Бүр зүүн эргийн загасчд хүртэл Юан улсын цэргээс айхтан далайдаан загасчлахаар гархан ор тас мартаад гэртээ бүгж тэнгэр бурхандаан ер нь юул таарсандаан залбирч гарчээ. Японы бүх сүм хийдэд Монголын цэргийн эсрэг тэдний эр зэрэг сүр сүлдийг мохоох хараалын ном уншиж байжээ. Тухайн үед эхнэр нөлөөтэй байсан эрдэмтэн дамгэгддэг Ничран ховрог тэргүүтээ 250 лам Камаяма болон Говдо ордонд нэгэн зэрэг бясалгал үлдэж нэг хүн өдөрт 1200 бот ном нийлээд 300 мянган ном уншиж хараал хийж байжээ. Зарим сурвалжид мянган лам хараал хийсэн ч гэж ярьдаг. Мөн Японд зээний шашныг дэлгэрүүлж явсан хятад лам Уан нарын лам нар Монголын цэргийн эсрэг зад тавьж байжээ. Японы цэргийн эрхтнүүд нэг дор цугларж энэ аюул гамшигын өмнө хэрэгхэн хилцэж цэрэг дайныг Хожо Токумүнэ биеэр удирдлжээ. Монгол цэрэгтэй тулсан байлдаануудын тухай Японы түүх сударт маш олонтой өгүүлсэн байдаг байна. Монгол цэргийн ном Япончуудынхаас 2 дахин огтор мөртлөө сум нь харин 2 дахин хол зайд тун оноцтойгоор тусаж маш их сүйтгэл учруулж байсныг гайхаж баламгдан бичсэн байдаг гин. Бас Монгол цэргүүд агаарт тесэрдэг сум их буу хэрэглэж хингэрэг дэлдэн их чимээ үүсгдэг нь Япончуудын хувьд үзэж хараагүй цоошин юм байлаа. Монголчууд бүрэн дуугаар нэгэн зэрэг хөдөлж мөн дуунаар давшиж, ухраж, тарж, бөөгнөрх нь гайхалтай сонирн байсан гин. Монголчууд байлдааны догшин хар сүлдийг өргөж сүр хүчийг бадруулан байлджээ. Япончууд ч мөн мөчөөгөн өгсөнгүй. Хүчээр шавхан эсэргүүцсэн байна. Тэдний хувьд их нутгаа харийн төрөмгийллээс өмгөөлөн байгаа учраас маш их шаргуу эсэргүүцэж 1281 оны 6 дугаар сарын сүүлч 7 сарын эхээр Монгол цэргийн довтлогоон ширүүсч Шиндүү хэмээх Монгол жанчнаар удирдуулсан зөвхөн замын цэрэг Цусимаарлаар довтолж Ван Фанвэнхүү хэмээх хятад жанчнаар удирдуулсан Юаны төв замын цэрэг Хорида арал Кушүүгийн Такашима арлуудыг дараалан авлаа. Японы цэргийн гол удирдагчид болох Цүнэсүкэ, Сүкэши нар хүн дээр шархтаж дайны талбараас хөндөрч Сүкэ Токийн Монгол цэргийн суманд цэцүүлэн хүчээ. Монголчуудын довтлогоон энэ ирчээрэн үргэлжилсэн бол Япончууд яах байсныг бүүмэд. Гэвч тэднийг тэнгэр бурхад нь ивэж Монгол цэргийн удирдлуудын дунд хагарал гарч довтлогоон зогссон төдийгүй эргээд усан онгоц руугаа буцацгаасан байна. Уг нь Ховлын хаан энэхүү хүчрхэг болоотон зүүн өмнөд Азад аян дан хийж ихэд туршлагдсан Монгол цэргийн жанжин
зөрчид ухсааны алхаанаар удирдуулсан боловч тэрээр флотыг шар тэнгист орохын өмнө гэмтийн тохиолдлоор нас баржээ. Ингээд тэрний оронд флот командлах үүргийг Атаха хэмээх нэгэн Монгол жанжинд даалгасан гэдэг боловч түүний нэр Японы түүх шаштруудад огт дурддагцсангүй. Харин Төв замын цэргийг командлан байлдсан Фан Вэнхүү хэмээх хятад жанжин үнэн хэрэг дээрээ цэргийг ерөнхийд нь захиран байсан бололтой хэмээн судлаачид тэмдэглэсэн байх юм. Ерөөсөн уг довтолгооны амжилтгүй болсны нэг шалтгааныг Ховлой хаан энэхүү хятад жанжинд их эрх мэдэл өгч явуулсантай холбон тайлбарсан хэвээ. Фан Вэнхүү цэргийн довтолгооныг цааш өрнүүлэн давшихын оронд шинээр эзэлсэн газар нутагтаа хэрхэн тариалан тарих вэ? Яаж амьд мэндийн дайнаас буцах гэсэн сэтгэлдэлтэй байсан гин. Энэ бүхнээс болж Фан Вэнхүү болон Монгол жанжин Шиндүү, Солонгос жанжин Хонтаагу, Ким Пани нарын хооронд хагарал гарч нэгдсэн командлал төвдөрсөн довтолгоон хийж чадахгүй болсон байна. Тэгээд Монгол цэрэг бүтэн сар орчмын хугацаанд гол бус хэд хэдэн арлаар тойрон төдийлөн ашигтай бус ойр зуурын дайралт хийсээр цаг алдаж энэ зур Япончууд сэхээ авч хүчээр базааж байжээ. 7 дугаар сарын сүүлээр Монгол цэргүүдийн дийлэн хувь нь далайдан гарч усан онгоцондоо буцжээ. Яг энэ үеэр 8 дугаар сарын 1-ний өглөөгөр далайд шуургадагдж үдэш болоход ширүүсээр шүн гэхэд аянгат хаадар орон маш их хүчтэй хар шуурга хөдөлжээ. Дугаар сарын 2-ны өглөөгийн шуурга намдаж цусанд будагдсан мэт их улаан наран далай мандалд хөөрөхөд Японы тэнгисийг дүүргэн байсан нөгөө үе олон цэргийн хөрөг онгоцууд бүгд үзэгдэх бараагүй болсон байна. Гагцхүү далай мандалд эвдэрсэн хөмөрсөн онгоцны сэг, шураг хаан ихтэй хөвж далайн иргэн хад зохионд гуйдагдсан сүрсэн хөлөг онгоцны аргаас эн тэнд ёрдоон байжээ. Ийхүү дэлхийн цэрэг дайны түүхэнд урд хожид үзэгдэж байгаагүй Монголын хүчирхэг их флот ганцхан шөнийн дотор далайд живж зарим сударт бичснээр 150 мянга гаруй зэрэг ам өргөцсөн байна. Цөөн тооны хятад солонгос цэргүүд амьд үлдэж нутгийн зүг санд мэнд буцацгаасан ба уулаасан усанд муу Монгол цэргүүд бараг толгой дараалан тэнгисийн ширгуусанд үйжээ. Далайн шуурганаас амьд үлдэж эргийн зүг тэмцэн ирсэн бүхнийг самуурын сэлэм тосож хайр найргүй хяргаж байжээ. Түүх судралт бичснээр тэр их цэргийн талах хувь нь монголчууд байсан. Үлдсэн хэсэг нь солонгос болон хятадын нутгаас татсан цэрэг байсан гэдэг. Монгол цэрэг гэдэгтээ мөн зөрчид уйгур цэргүүдийг оруулан тооцдог байж. Гэсэн ч 40 гаруй мянган монгол эрс тэрхүү дайнд оролцжээ. Тэднээс чухам хэдэн их нутагтаа эссэн минь очсон тухай ямар ч мэдээ баримт алга байна. Ийхүү мянган Монголын зориг дэрс харийн далайд ясаан тавьжээ. Гэхдээ энэ бол эхний удаагийн сүрэл биш байлаа. 1281 оны эмгэнэлтэд энэхүү явдлаас 7 жилийн өмнө мөн яг ийм юм болж байж. 1274 оны намар 10 дугаар сарын эхээр Солонгосын Масанаас Японы арлын зүг хөдөлсөн их Монгол улсын цэргийн флотыг мөн дээрхийн адил хувь тавилан тосож байлаа. Энэхүү эхний удаагийн аянд Монгол, Солонгос, Хятад нийлээд 25 мянган гаруй цэрэг их баг 900 гаруй усан онгоцтой оролцжээ. Энэ тооч бас далайн цэргийн түүхэнд дээгүүр бичигдэх тоо юм. Энэ цэргийн бүрэлдэхүүнд 4000 гаруй монгол цэрэг жанжин Шиндүүгийн удирдлаганд ор тулалдаж, цэргийн гол хүчин болох 15 мянга орчим хятад цэрэг хятад жанжин Юу Фусяны удирдлаганд
Үлдсэн нь Солонгос жанжидын удирдлагад байжээ. Шиндүүгийн удирдсан Монгол цэргүүд 10 дугаар сарын эхээр өнөөх Цусимаа харалд гарч хэдэн өдрийн ширүүн давталгааны дараа тус харлыг эзэлж авчээ. Тэгээд Хокозаки болон Ики арлуудыг дараалан эзэлж Изамо арлыг давталжээ. Цаашлан Солонгос цэрэгтэй нийлж Япончуудын голод түшиж газар болох Хакати арлыг давталсан байна. Япончууд хэдийгээр маш их эрэлхийг зэрэг гарган тулалдсан ч Монгол цэргийн эрч цумны өдөөс яаж ч чадахгүй байлаа. Япон даяараа Монгол цэргийн эсрэг хараалын ном уншиж далайн хүчит хар шуургаан өрн дуудаж байлаа. Яг ийм экзэгтэй үед Монголын армийн гол хүчний командлан байсан Хятад жанжин Лю Фусян дайны талбарт хүн дээр шархтаж далайдаа онгоцон доон гарахад түүний удирдлагад байсан 15,000 гаруй Хятад цэрэг бүгд буцаж далайдаа гарчээ. Монгол болон Солонгос цэргийн хүчин мөхөсдөж цэргийн шуурхай зөвлгөн хийсэн байна. Ингээд цэргийн хүчин дутагдсан тул Хятад цэргийн араас онгоцондоо гарах нь зүйтэй гэж шийдээд 10 дугаар сарын 20-ны орой хуурай газраас далайд гарч онгоцондоо очжээ. Гэтэл үдэш болохоос эхлээд далайд гинтийн хар үйл гарan шиврээ бороо орж эхэлснээ шүн дундаас хүчтэй хар шуургадагдж цэргийн хөлөг онгоцуудыг дараалан хөмөргөж гарчээ. Энд 700 гаруй усан онгоц сүрч их цэргийн тэн хагасаас илүү нь усанд живжээ. Чухам энэ золгүй явдлыг Ховлай хаан ялагдал гэж үзсэнгүй. Ихээхэн бэлтгэл нарийн судалгаа явуулсны эцэст даагаа нэххээр 7 жилийн дараа 2 дахь флотон илгээсэн нь тэр. Гэвч түүнийг өнөөх үхлийн хар салхи Анайл тосон байлаа. Саяхан Америк нэгдсэн улсын History Channel хэмээх сувгаар Ховлайн сүйдсэн флотын тухай 2 цаг орчмын баримтат кино гарлаа. Японы хэсэг эрдэмтэд Хакате болонгийн усны язорд хайгуул шинжилгээ хийснээр Монгол цэргийн дарагчийн дөрвөлжин бичигдээ тамга, хослон хээтэй, гандуул, цэргийн тогоо, тэсрэх бөмбөг, модон зангуу зэрэг олон зүйлийг олсон нь Ховлайн флотын тухай өмнө нь мэдэгдэж байгаагүй олон ч зүйл тодорхой болгоход тусдын болж байгаа бололтой юм. Тэдгээрээс хамгийн сонирхолтой нь тус сүйдсэн онгоцны үлдэгдлүүдэд анализ хийж үзэхэд гүн үеийнхий залаатай задгаан далайн бус харин хавтгай язоортой гол мөрний усан онгоцууд байжээ. Чухам энэ нь флот далайн шуурганд хөмөрсний гол шалтгаан гэж үзэж байна. Харин яагаад гол мөрний усан онгоцуудыг далай тэнгисийн дайнд ашигласан талаар нэвтрүүлэгт оролцогсод дараах таамаглалыг дэвшүүлж байна. Ховлай хаан маш богино хугацаанд асар олон тооны 4,000 гаруй усан онгоц бэлтгэх тушаал өгсөн тул гүйцэтгэгч Хятад жанжид нь өмнөд сүн улсад хэрэглэж байсан голдуу ихээхэн хэмжээний гол мөрний дайн болон тээврийн зориулттай усан онгоцуудыг авчирч далайн болгон тоноглон засварлаж дайнд оролцуулсан бололтой гинэ. Ховлайн 2 дахь флотыг сүрхэд Японы их газарт 10,000 орчим монгол цэрэг үлдсэн тухай бүр түрхэн мэдээлэл олж сонссон. Тэнд дурдсанаар тэр цөөн монгол цэрэг хэдийгээр гол хүчнээсээ садаж удирдлаггүй болсон ч дотроосоо нэгнээ сонгон удирдуулад далайн давлгаа мэт Японы арлын гүнээс арараасан ирэх давталгааныг 1 сарын турш няцаасаар байжээ. Энэ хооронд эвдэрсэн зав онгоцнуудаа засахыг оролдож гэвч нэгдүгээрт тэдэнд солонгос мөч ам байсангүй. Нөгөө тээгүр самурай нарын өдөр шинэгүй ширийн давталгааны дундуур тийхүү хөлөг онгоц засаж сэлбэнэ гэдэг бүтэхгүй ажил байлаа. Арай хийж бүтээснийг нь Япончууд шөнөөр давтуулж галдчихна. Тэд Монголын их цэрэг эргэж ирнэ. Ховлай хаан яавч зүгээр байхгүй. Япончуудын хандыг сайн дарж өгөх болно хэмээн итгэж самурайн зэрлэг сумын дундуур далайн мандлыг сүүлчийн мөчийн хүртэл итгэл найдвар тавин
харсаар байжээ. Хэдийгээр их төвчээр гарган тулалцаар байсан ч арлын гүнээс ирэх японочдын арим тасарсангүй. Эхний эгнийг нь хэргэхэд араас нь шиншин арим тулдаанд нэмэн орж ирсээр байлаа. Ард тал байхгүй, хоол хүнс дутмаг, Монгол цэргийн гол сүнс сүлд болсон морин байхгүй, цөөн хэдэн Монгол цэрэг өхнө гэдэг нь тун тодорхой болжээ. Тэд бүхэл бүтэн үндэстэнтэй тулалдаж байгаагаа сайтар мэдэж байлаа. Японочдод бууж өгөх тухай ойлголтч байхгүй. Самурай нарт олзлогдсон зарим нэгийг нь тэдний нүдэн дээр шууд хэрцгээдэн хороодог байлаа. Тэгээд хамгийн сайн хамгаалалт бол хамгийн сайн довтолгоон байдаг гэсэн хувилбарыг сонгож авчээ. Тэд алагдсан самурайн хувцас хэрэглэл туг хяарыг шинээр тайчин авч хувцаслаад самурай нэгэн бүлэг цэрэг болон хувирч тэдний туг хяарыг хийсгсээр үүр шинийн үнгийн харанхуй өтгөн мананг ашиглаж самурай нэгэн хэрэм цайзын гадаа очижээ. Үүдээс ахиж байсан цэргүүдж тэднийг Японы гүнээс шинээр нэмэн ирж байгаа самурайн бүлэг байна хэмээн бодож хаалга үүдээ нээж өгөхөд шалавхын орж цайзыг эзэдэн авсан байна. Энэ хэрэм нь Японы нэлээд нөлөө бүхий язгууртны эзэмшилд байдаг. Тэнд орд өргөөнч байсан гэдэг. Монгол цэргийн үлдэгдэл тэрхүү цайзыг хэсэх хугацаанд тогтоон барьжээ. Гэвч өдөр өдрөөр цаг мөчөөр их газраас хаслагдсан таслагдсан тэдний хүчин шавхрах нь аргагүй юм. Самурай нарын эгнээ их нутгийнхаа гүнээс үерийн усан мэт араараас сан түрхрэн нэмж ирсээр байлаа. Зүгтаа хорон зайгүй болсон, амь зулбан нуугдах нүгсүүгүй. Ийм тохиолдолд хоморгонд орсон ч эцсийн мөчөд эргэж дайрдаг лугай айдлаар монголчууд сэтгэж эцсийн хүчээ шавхаж Японы эзэн хааны ордон руу дайрч эзлэхээр хэд хэдэн удаа шаргуу оролцсон байна. Яг л шатарт байдаг шиг ноёныг нь унгахаар. Хэрвээ Японы хааны ордныг эзэлж эзэн хаан эрэгт шогууныг барьцаанд авч чадвал тэрхүү бүхэл бүтэн үндэстний армийн их далайн бүслэлтээс мэнд мултрах цор ганцхан боломж энэ байсан нь ямар ард сэтгэхэд ойлгомжтой. Гэсэн ч тэдний энэ оролдлого амжилтанд хүрэх магадлал мянганы хувиар хэмжигдэж байсан нь бас л ойлгомжтой. Гэвч эцсийн цор ганц боломжийг шавхан ашиглах нь гагцхүү Аз Европыг хөндлөн голд туучиж гаталсан Монгол дайчдын үрсад чин зөрөгт самба бодлого төвлөр ирсэн л хийх ажил билээ. Тэд аз хийгээд эзэд найдсангүй. Гагцхүү өөрийн эр зориг авхаал самба ийм хүн цорилтыг туулж чадах төвчээр чадвартан найдсан байна. Цөөхөн монголчуудын тэрхүү зоримог шийдмэг дайралтууд чон авлаж мэдэхгүй бартай улаан гараараа тулж үзээгүй самурай нарын зүүдэн ч оромгүй явдал байж. Их нутаг дээр их айрмаараа хамгаалуулсан Японы тэргүүнүүд тэрхүү өдөр шөнөгүй тулсаар ядарч туйлдсан сум хэрэглэн шавхсан Монгол цэргийн нэг төм хөрөхгүй үлдэглээс юуны айх билээ. Цөмөрч орсон өнчин ганц хүү бэрс болдгсон билүү. Гэсэн ч Монгол цэргийн энэ овжин давталгаан Хамакурагийн ордныхныг ихэд сандаргаж барь залдуулжээ. Монгол цэргийн сүүлчийн хүн Японы эзэн хааны хэрмийн язоор самурайн хурц хилдэнд хэдэн хэсэг тасар завжуулан унсан хойно л тэд саял нэг юм эдгээр цөөхөн үлдэгдэл Монгол цэрэг ийм хүү байдаж байгаа юм чинь хэрвээ Юан улсын их болоод бүтнээрээ ардын гүн рүү давталсан бол юу болох байсныг айц хүүцэрэн голдон ордлон мэдрээ болов уу? Гэвч Япончууд өнөө хүртэл монголчуудын давталгааныг няцаасан нэгэн гол хүчин зүйл бол өөрсдийн шаргуу эрлэхийг эсэргүүцэл хэмээн зарлан мандуулсаар байдаг байна. Гэсэн ч тэдний зүрх сэтгэлийн гүнд орсон айдас нь өөрийн ирэхгүй далайн шидэд хар салхинд шүтэх шүтлэгийг бий болгожээ. Далайн шидэд хар салхинд таглаг өргөх сүм чолноороо байгуулагдсан байна.
өнөөч түүндээ мөргсөөр байдаг гин. Монгол цэргүүдийн шарилыг нэгэн дор хатан хавцалд цуглуулж булаад тэрхүү булаасан дээрэн Монгол цэргийн сүр хүчин зориг чадлыг хариулсан шившлэгт чулуун хөшөөбдэн тэдний сүнсийг нь дахин босож ирэхээс сэргийлэн дарж байжээ. Японы Хоккайдо болонгийн дэргэдэг Шигоношима хэмээх арлын баруун урд үзүүрт байх энэхүү Монгол цэргийн онгон хэмээх гэдэг хөшөө чулуунд очиж 700-ны өмнөх зоригт өв дээдсийн шарилд хүндэтгэл үзүүлснээр энэ цагийн их эрдэмт хүмүүн өвгөн түүхч доктор Че Далаавга нэгэнтээ хуучилахыг миний бие сонсох их хөв тохиосон билээ. Тэрээр энэ булшинд очин хэмээн олон жил бодож явснаа. Японд болсон олон орны эрдэмтдийн нэгэн хуралд оролцох талимдан гүйцэлдүүлжээ. Алтай, хангай, хинти 3 дахилгад их улсаас нэг чулуу авчигна. Бас энэ 3 их улсын цас торгил мөнгө хайрхан, отгон тэнгэр, асралт хайрхан гурвынхаа царам дургадаг үнэр анхлын арцнаас ч дээжлэн авсан байна. Мөн хээр талын хөх хомоолоос хэдэн хонгорцохыг авчээ. Японы хил гайлынхан ийм сонин хачин бараа тээвэрлэн яваа өвгөн эрдэмтнийг ихэд гайхан эргэлзсэн ч олон оронд нэрэн танигдсан эл эрдэмтнээс хурааж зүрхэлсэнгүй. Эдгээр нь миний өдөр тутам хэрэгэлдэг зүйлсээ гэж Далаавга гайлынханд тайлбар өгсөн гин. Өвгөн Монгол эрдэмтэн Хоккайдо болонд намрын нэгэн жихүүнд өдөр хурж очжээ. Далайн зүгээс чиглэг, шорвог, хүйтэн салхи сэвэлдсэн, далайн мандал мяралцсан давалгаасан гэгэлцсэн уйтгартай өдөр байж. Энэ болонд өнөөх ховлын цуутай болоод сүрчээ. Хятад болон солонгосчууд язгуураас өвсөн гэдэг штэ. Ямаан омогтой хөнгөн биетэй учир тэдний шарил далайн давстай усанд амархан нэвчиж бүгдээр живж далайн махчин загаснуудын амтрахын зоог нь болсон байна. Харин махан идштэй, цул биетэй, тэнгэр шүтлэгтэй монголчуудын шарил толгой дараалан далайн мандалд хүн гарч ирсэн байна. Энэ бүгдийг японочууд цуглуулж Шигоношима арлын баруун урд үзүүрийн хатан хавцалд болж дээрх шившлэгт хөшөө бунхныг босгожээ. Далаавга тэр бүгдийг дурсаж сэтгэл дан зураглаж булангийн эргээр алхахад тэрхүү Монгол цэргийн бунханд өнөөх арц хомоолоо онгосгон Монгол Эрсийн 700-ны турш чилсэн сүнсэнд их нутгийнх нь үнэрийг иргэн авчирч их нутгийн чулууг шигтгэн сүслэн суухад нулимс өөрийн ирэхгүй асгарч байсан шүү хэмээн ярих та. Хоолон зангирч нулимсэн зэлэцгэд сонсон суусан нацаг дөржийн шагналт зохиолж сэтгүүлч Готвийн Ямаа бидэн хоёрын сэтгэлж бас л хачин болж ямарч билээ. Өвгөн эрдэмтэн хуужин бичгээр таталган бичсэн тэр газар төрсэн сэтгэлээ бидэнд уншин сонирхуулж эл тэмдэглэн түүний тэмдэглэлийн 86 дахь дэвтэр байсныг онцлон дур дууштай шүү. Нэг дэвтэрнэлэг ихэд хуруу зузаан, хоёр төхөрийн том. Хаа явсан газар уулзсан хүн, сонин хачин, ажигласан бүхнээ тэмдэглэсэн нь эл эрдэмтний энэх бичгийн өв яндашгүй арвин ажээ. Энэ дэвтэрт авсан 6 дэлгэн үзүүлж байж билээ. Дашрамд эл ядмаг өгүүллээч энэхүү эрдэмт хүний судалгаанд долдуудан бичснээ өчөж байна. Хамт явуулсан японочууд өвгөн Монгол эрдэмтнийг хөшөө чулуунд инхүү сүслэн залбирахт нь ихэд гайхсан нь эргэлзээгүй. Эл хэсэг газар нь гიშгэх газар шолдоход бэрх болсон гэгдэх Япондон бол харьцангуй зэлүүд онгон газар юм билээ. Эрэл хэг өвдөөцийн сүнс сүлдийг сүслэн эргэж чинхүү ёсыг гүйцэтгсэн өвгөн Монгол эрдэмтний эл үлдэс нь үндэс ухсагаан гэсэн бүхний сэтгэлд нэгийг сануулж хоёрыг сэтгүүлэх бизээ хэмээн энд дурдлаа. Дээрхтээ агаар нэгэн адил аман яриаг мөн олж сонссон юм.
Энэ 1936 онд Япончууд Умард хятад Манжуурыг түрэмгийлэн эзэлж Манжуго хэмээх тоглоомын улсыг байгуулахаар оролдож байсны дараахан болж Япончууд өвөр Монголын тэргүүн тухайн бүс нутагт хамгийн их нөлөө бүхий Дэванг дээрх үйл ажиллагаанд ашиглахаар ихэд тал засч хөрөн санхүүгээр тэтгэж арлын орондоо хүртэл өрж залж байсан байна. Юаны цэргийн 2 дахь довтолгооны өмнө Ховлын хааны илгээсэн элч Туусчныг 5 дагалдах гэсдийнх нь хамт шогун Хожи Токумуна цаазалжээ. Энэ цаазын ажиллагааны дурсгал одоогийн Фужисава хотын Жорицуки сүмийн дэргэд байдаг гин. Ховлын элч цэл залуухан Туусчныг зоримог зан дипломатын арга ухаан өндөр боловсрол нь Хамакурагийн ордныхныг гайхшруулж байсан гэдэг. Гэвч Юан гүрний их хэрхэг санаанд хорссон Хожи Токумуна элч нарыг цаазлахыг тушааж цаазын тавцсан дагарч нэлдний дор бүхийхийн өмнөхөн Туусчин гүн утгатай яруу цогц хэдэн мөр шүлэг хэлжээ. Энэ шүлгийн санаа нь элдискэрхэд энэхэн бие өмхөр чадна. Их хэргийн санааг гэвч энэ элд хорихгүй. Салхи эскэрхэд үүдээс хуйларч чадна. Санаа зориг хоёрыг гэвч салхич элдэж мохоохгүй. Наран мандахаас шингэх хязгаар хүртэл их Юан улс ялан дийлсээр байх болно. Япончууд тэр даруй эл шат шүлгийг хаднаас илж Монгол элчийн эл санааг тэр дорн оршуулжээ. 700-ны дараа тууштай их оронч Дэван тэрхүү Монгол элчийн үгийг бунхалсан газарт очиж сонирхон зогсохдоо сэтгэл нь нэн ихээр хөдлөж бидний энэ их санаа зориг одоо ч мөн хэвээр байна. Их Монгол улс эргэн сэргэх болно гэсэн утга бүхий үг амнаасаа алдчихжээ. Үүр монголчуудын хувь заяаны төлөө нэгдсэн Монгол улс байгуулахын төлөө нэгэн биеийг огоорон зүтгэж явсан эл хүний хувьд нэг талаас Хятадд нөгөө талаас Улаан Орос түүний нөлөөнд орсон улаан монголчуудын хавчлаганд явсан нь үндэсний ухамсарыг сэргээж түүгээр хурцаар өвчлөхөд үргэсэнд буруутгах юм. Япончууд Дэвангийн тэр үгийг мөн л тэр дорн хаднаас илж элч Туусчингийн үгийн дэргэд оршуулж бунхалжээ. Үндэсний ухамсар зөмбөлөг гэдэг нь бас цаана их учиртай, хөв хүний ерөөр хараалтай, буян заяатай адил мэд сонин хачин байх юм да. Япончууд ч айхтруулсан юм. Дэвангийн тэр бардам үгийг нь хаднаас илж бунхалж омог сүрийг нь дарахаа мэдж ил байдаг. Хэрвээ энэ түүх үнэн бол сонин л юм. Чухам үнэхээр Дэвантан ийм үгийг алдсан, түүнийг нь мөнхөө бунхалсан болон Ховлын элчийн хатан зоригт Туусчингийн тэр шүлгүүд үнэхээр байдаг бол түүнээ судлаж Монгол түмнээ хүргэх нь эрдэмтэд залуусын хичээл зүтгэлийн хэрэглээ. Ховлын хаан Японыг дайдах 2 чудаагийн аяндаа амжилтгүй болсонд ихээхэн сэтгэлээр унсан ч дахин дайлах санаагаа орхисонгүй. Гэвч Монголын тал нутагт төрөнсөн иргэний дан Ховлайд ийм боломж олгосонгүй аж. Өгөөдөө хааны удмын эрх нөлөө бүхий хаан хайдуу тэргүүтээ Монгол хаад Монгол төрийг хятадчилж их нутгаан захын хаягдсан хязгаармж болгосон Ховлын бодлогод дургуутж их бослого өмнө дэгдээс нь Ховлайд юуны Японтой дайтаж өшөө хорслон тайлах зав өгөхүүлээ. Гучин 5 жил үргэлжилсэн монголчуудын хоорондох эргэний дан Ховлайг насан өндөр болж хорвоог орхиход хэнийхэн ч ялалтаар дууссангүй. Ховлын өөрийгөө залгамжлагч хүү төмөртөн Япончуудаас хариугаа авч дахин дайлахыг хүсэмжлэн үлдээсэн ч Төмөр хаан хайдуутай дайцсаар мөн нас хүчээн барсан ажээ. Гэвч арлын тэр жижигхэн орныг өөрсдийгөө их наран зүгийн улс хэмээн дүүлгэн боддог тэр үндэстнийг сөгтгөн дарах гэсэн монголчуудын санаарахад мохсонгүй. Юан гүрний мөксөн хоонч тэр тухай хааны ордны хүрээнд яригдж л байсан гэдэг. Харин одоо жингийн тухай аль талдаа эргэснийг хэлж мэдэхэд хэцүү болсон санагдана.
Юу тааж харийн далайд ясаан тавьсан зоригт Монгол ирсэн сүнс амгалан тайван нойрсох болтугай. Хурай хурай хурай.